Уулын загвар өмсгч болохыг болон мөрөөддөг шүү дээ. Авдаал харагддаг. Аавынхаа хажууд л байхал гээл. Гой тэгээ хотоос гой гой огтой заримдаа ирнэ шүү дээ. Гой гой хувцастай, гой хуруу хумстай, гоё юм сормос мормостой тий. Ий сормос. Тод гой тийм хотын охин шиг гой байхаас л гэж боддоо шүү дээ. Гой нөгөө Chanel манел үнэртэйлсэн тий, гоё үнэр шүү дээ. Надаас ч тэгээ дандаа өтөг бууц тэгээ сайлал үнэртэй шүү дээ. Сайлтай шаргал ингэртэй гэдэг доо шиг л. Тэгэл хотод өөрөө амьдрахыг бодох ч гэсэн тэгэл яг аавтайгаа байхгүй маань нөгөө хотод байх хоёр чинь тэгээ хоорондоо зөрчилдөн шүү дээ. Тэгэл хотод байвал аавыгаа орхино. Тэгэл аавыгаа орхичих ч бас гэцэр шүү дээ. Тэгсэрнэ бас хотод баймаар л шүү дээ. Тэгэл гой гой охтуудыг хараад тэгэл хот явмаар санагддаг шүү дээ. Тэгэл дагаа явмаар санагдаал гоё ааваасаа олдож чаддгүй юм уу? Тэгэл аавгаа намайг хаяа явчлаа л манай аав гэцэлтэй шүү дээ ганцаарх. Уул намайг хот руу миний охин хотод очиж амьдрах юм уу гэл тэгдгээ. Там яаж байгаа өдр дээр очих юм уу гэл тэл намайг явчлаа аав гэсэн шүү дээ. Санаа шүү дээ аав. Аав намайг санаа шүү дээ. Ингээл заримдаа гоё хотод баймаар санагд боддгоо л юм.